Hi guys, өнөөдөр бичлэгээр The Forge-тэй The Forge тоглох болно. The Forge Part 2 тийм. Тэгээ би та нарыг байхгүй нэг код хийгээд юу human болцсон. Тэгээ та нартай хамт ордог гэж. За, guys quest ээ бэлгэлье. Одоо надад энэ яг тий, одоо энийг авах тий тий. Gold авчий л да ёо. Өөрт гол ажилтдаг дээ. Тий. За. Тэгээд ямар код байсан бэ гэхээр чи пик пикийн дараа free reroll гэлүү. Тэгээ одоо надад төтөн байна. Тэгээ энэ хоёрдугаар далай руу очичоод ирэх хэрэглээ. Тэгээд kill 3 зомби for any 3 гинэ гал даалгаврыг биелүүл. Мөөний зүгээр one shot, one shot, one shot алж ин дүү. Тий. Тэгээд нэг гоё мэдээ гэх юм бол гоё мэдээ гэж The Forge минь Roblox-ийн топ player-ээр 3-д ордог болсон байна. Steal Brainrot-ыг давчиж төхөрх Steal Brainrot Grow a Garden-ийн араас явах нь дээ. Нэр явлаа шүү ингээ үл араас нь Steal Brainrot. Йоо хоолой. Тэгээд араас нь эргэж нат яваад тэгээд The Forge Fish-тэй нэг эсрэг нэг халзагнаад тэгээ аль нь ялах бол надад бол Fish тийм гоё санагддаггүй. Тийм. Загас бариад л дараагийн бичлэгээр тэд Fish ирэхээ. Тэгээд та нар яагаад тоглоод байгаа авгалдаг болохоор тоглоод байгаа юм бэлгүй. Тийм дараагийн бичлэгээр The Fish тоглож үзье. Тийм гоё юм бай, гоё юм шиг байна. Гоё ялалтай. Тийм 33 34 35 за гэл нэг болоо. Йоо. Энийг ч яриа барахгүй байгаа. Наа за одоо явж зомби байна. Зомби, зомби, зомби. Мистер зомби. Энэ хүрзтэй байна. Хүрзтэйг нь би бол. Ваа, энд 3300 stone pickaxe шүү дээ. Үзэлцэхгүй зомби баянд минь. Яа, ард талаар аймар гүйцсэн. Яа, дөрвөн level тэй би барах нь. Ардуураа цохиод яа юу алж ийн. Дахиад нэг ардуураа цохиод ёо алчлаа шүү дээ. Аймар юм. За одоо for гин. For хийнгүүт би тэгээд шууд юу лээ дөрөв хүрчих үйл үү дээ те. А тий. Э за. Одоо ингээ мана хасагдахгүй. Та нар яаж мана хасагдахгүй явах вэ гэхээр гүйд одоо энерги дүүргэн штэ. Тэ гүйнэ. Гүйж байхдаа pickaxe барингуутаа ингээд яваад идэх юм бол мана чи ерөөс хасагдахгүй чи тэнгууд нь pickaxe болиулаад тий. Та нар энийг мэдэж байгаа хөө. 3 for гинтэй. Йоо энэ сэлмийг авчих уу? Guys. Йоо энэ сэлмийг авчи дөө. Одоо жишээ 8-нд 1 унах гэхээр чи одоо 100-г 8 хуваагдана гэхээр 100 хуваагдахгүй дээ. Тийм. Мэдээж бутархай тоол гарах юм байна. Энэ мастер урах байхаа би мэдэрчлээ. Юу sword sword угаасаа sword л доо. Perfect, great, perfect, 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 perfect. Ада. С Я П О П ада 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 гэдэг юм. Галидэс. Тийм цав гинүү алж шít. Гантел. Би катана авмаар байна. Гантел бас гоё шүү дээ. Гэхдээ хөгжүүлэхгүй бол энгийн гантел бол суралта. Катана гоё сакс. Сакана оо катана үнэн гоё сакт хүү. Тасархай. Ада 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 л гээд байх шиг байна. Ада ада анда гэдэг юм болов уу? Оо энэ л жоохон хэцүү дээ. Дээш доош л өхөн крост мрост. За катана. За. Ой ой. Perfect, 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 perfect. Oh, bad, no, perfect. Perfect. Яа, bad авчлаасаа яа ада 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 гэл энэ яах гээд байгаа энүүгээр. Master Orb байх аа, great. Одоо энэ бүгднгээр нь оо item дүүрхийн тэгээд яг энэ хоёрын аль нь илүү юм бол энэ 2 damage, энэ 5 damage. За энийг зүүх юм нөө катана гэхдээ би катанагаа зүүнэ. Эж 0.12 би катанагаа зүүнэ. Катана болгоё. Надад бол damage хамаагүй. Пэ ийм юм уу? А энэ чинь тэг 4 0 0 яг уу яг уу 562 юу алж байна чи. За би баян болсон. Тий. Би бол баян gamer SMG I тэггүй. Тэгэл ганц фор хийж. 14 copper, 3 ширхэг sandstone. За medium leagues. Level 12 гинүү. Би бол 12 төмс гоё юм уу? Гэхдээ яг гоё би бол гараа хүрчихнэ те. Энийг дуусгаад би 10 хүрчихнэ. Одоо харж байгаа. Энэ хамгийн сүүлийн чинь би муухай ч хөөрнө. За би энийг угаас зүүх юм чи гоё ч дөө. Ло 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 ло. Оо жооцох ёо. Юу яа. Гол нь бүгдийн perfect. Perfect great на perfect good perfect perfect good perfect. Аа хэцүү маа. Утсан дээр хэцүү маа. Одоо 10 level хийж. Аа, сэнсэ моротой ярилцах юм. Одоо би гэж энийгээ зүгдэг. Эндийг зааргүй мэт фор дээр таг. Гантел дотор 3 байд юм те. Энэ нэм. Зам босорхгүй. Чиний индекс дээр дахиад нэг байгаад байгаа юм. Аа, цамц юм биш. Э the first upgrade. Эндээс item to level 3 болго гинүү. Би катанагаа л сайжруулчих дөө. Энэ 12. Пүү надад 3000 байгаа юм уу? Аа яа на би хамаг мөнгө бичих юм өөр юм авмаар гэж. Өнөр энэ. За яа. Энэ юу ч миний тэ сая би чинь одоо мэдэхгүй 5000-аас төгрөг хүүгээрээ ч юм уу. Хүний хамаг мөнгө авчаад үгнэ. Talk to wizard. Йоо тэгснээ мөнгө өгдөггүй наасан. Йоо мөнгө бичээд мөнгө өгдөггүй яасан мохоо өрөө юм чи. Энэ чинь эсэнс энд зарчих уу?. SS бол надад бол хэрэггүй л гэж боддог шүү дээ. Би бол SS хэрэглэдэг ба. Уус дараа мобайл алчин, тэгэхээр 450 хүн унаа маань. Энийг газар зоож болдог юм те. Одоо би 2 дугаар талаар орох юм те. 2 дугаар талаар орохоос өмнө тэр 5000 pickaxe авчмаар юм. Гэл яваад нэг хэдэн төгрөг фармдчих уу. Сенсей надад 1400 өгөө те, би монкигоос 5000 төгрөг аваад тэгвэл өстой гоё. Тэггэлч бананагаа олоод би монкидоо өгөөд 10к-гаа аваад 10к-гаар дахиад зооч гүрийж агаад би шууд 22 500-ын тэрийг авна. Тий. Ингээд даалгавар бэлтгэнэ. Таалах зүгээр сенсей моро. Pink яриад thank you, I don't need any more help at this moment гинүү. Аа, би хоёр дахь гарлынх юм ээ те. Чадахгүй би явж бананагаас цуглуулна. Нэг хуйлд банана чи энэчнээс гардаг лүү? Янчнаас банана гардаг нь тогтоогдлоо. Brawl бид нар би чадах юм уу? Чадчих. Би ямар амар юм бэ? Катанагийн эрдэм. Йоо чамайг шатна шít. Гал шиг шатан шít амар. Ориг банана is Ай, одоо би чамайг барна шүү. Бэндэ барахгүйсэн байна. Яа, чамайг яаж мөрөх вэ? Шууд ингэж яагаад л ингэж идэв. Яа, за. Өө энд уг нэ. Яа, би үхлээ. Өө яач өө би үхчихжээ. Амьдрал минь ээ чи юм болохоор тэгээд яах. За, ер нь за яваад нэг Stone юу гэдэг лээ. Гэл тэр pickaxe аваад бичлэгээ дуусгая да. Аа. Тэр өнөөдөр өсөр аваа хэмээжлээ шүү дээ. 9 level дээс 3 level ахичлаа. 3300-ын pickaxe. Гол нь энэ аймар цуг юм шиг санагдаад байгаа юм да. Энэ pro бах тий. Энэ pro гэдэг үү тий. Шууд эхнийхээрээ банана, хоёр дахь байсан гэ. Тэг Монголын 3. Онцгой аймар удаан зогтсон юм шиг байна. Эсвэл интернет гацаад байна миний. За, bye guys. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye. Дараагийн бичлэг дээр за мэдэхгүй bye.